Сайхан гишүүдээ, Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 19-ний өдөр Улсын их хурлын мэдүүлсэн мад амьтны эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай амьтан ургамал тэдгээрийн гаралтай түүхийл бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон уг хуулийн төсөлтэй холбогдуулан боловсруулсан бусад хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг Улсын их хурл 2023 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн чуулганаар шулуун нэгдсэн хуралдаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнсүүдэй аж ахуй ахын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байгаль орчин хүнсүүдэй аж ахуй байнгын хорооны 2023 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн 12 дугаар тогтоолоо дээрх хуулийн төслүүдийг байнгын хороо болон шулуун нэгдсэн хуралдаанаар хилцүүлэг бэлтгэл аж хангах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын их хурлын гишүүн Жэ Батэрднэр ахлуулан улсын их хурлын гишүүн Тэ Авбакир, Б Бэйсэн, Ц Идэрват, Ц Туа нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулж ажилласан. Байнгын хороо 2023 оны 11-р сарын 8-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы дигийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэгт заасны дагуу явуулж дараах санал зөвлөлийг гарган тав хүн танилцуулж байна. Үүнд олон улсын улдааны чөлөөт байдлыг дэмжих болон улс бүс нутагт тархсан өвчнөөс хамгаалах тэмцэх зорилгоор хамгаалалтаа аж ахуйд мөрдөх био хамгааллын нийтлэг заврыг мал амьтны эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулгын дарга өвчин тус бороор батлах хамгаалалтаа аж ахуйн дээрх заварт нийцүүлэн өөрийн үйл ажиллагаанд мөрдөж био хамгааллын заврыг дагаж мөрдүүлэхээр тусгасан. Гадин байгуулгын улсын хилээр нэвтрүүлсэн амьтан ургамал түүхий эд бүтээгдэхүүний талаарх мэдээллийг тогтоосон хугацаанд хүнсүдэй аж ахуйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгад цахимаар хүргүүлнэ. Эрсдийн үнэлгээг хүнсүдэй аж ахуйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгын эрх бүхий ажилтан гүйцэтгэдэг байх зэрэг нийт 33 зашмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан улсын хурлын гишүүн Г. Дамдын Юм, Ц. Туван, Г. Гамбол, Ц. Батчаргал, Н. Наранбаатар, Б. Бэйсэн, Иш Адиша нарын хуулийн төсөл болон зашмын зөрүүтэй сандлын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хороо ажлын хэсэг болон улсын хурлын гишүүдээс гаргасан зашмын зөрүүтэй сандлын томьёолыг нэг бүрцэн хилцэж санал хураалт явуулсан бөгөөд зашмын зөрүүтэй сандлын томьёолол болон анхны хэлцүүлэг явуулсан талаар байнгын хорооны санал зөвлөлийг тав хүнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ мал амьтны эрүүл мэндийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай амьтан ургамал тэдгээрийн гаралтай түүхийл бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон уг хуулийн төсөлтэй холбогдуулан боловсруулсан буцалт хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байгаль орчин хүнсүдэй аж ахуйн байнгын хорооны санал зөвлөлт зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг хэлцэн шийдвэрлэж хэ тавхнаас үсэ анхаарал тавьсанд баярлалаа.